Гүйлгүүлэн бүгдээ Photoshop-ыг нэгдүгээр хичээлийг хэлж байна. За энэ удаагийн хичээлэр бүгдээрээ Photoshop програм дээр шинээр ажлын төлөв. За зураг оруулж ирэв. Өөр хийсэн ажлаа бүгдээрээ зураг байдлаар хэрхэн хадгалах уу гэдэг зүйлсийг сурах болно. За бүгдээрийн хичээлд орц. За програм нээсний дараагаар бид нэр програм дээр дараах хэсэг харагдаж байна. За энд бол create new буюу шинээр үүсгэн open буюу нээх гэсэн хоёр тавч харагдаж байна. За хажуу талд нь бол өмнө нээж ашигласан файлуудыг бидэрт чагсаалтаар харуулж гэсэн. За дөнгөж шинээр бид нэр Photoshop-оос суулгасан байгаа тохиолдолд энд хоосон буюу юу ч харагдахгүй гэсэн ашиглаа. За Photoshop програмын хувилбараас хамаарат энэ дээр шинээр үүсгэх open юм ин чагсаалт харуулсан энэ хэсгийг цох зарим дээр нь байдгүй гэж. За тэр тохиолдолд хэвлэл шинээр ажлын хэлбэр яаж үүсэх вэ гэвэл бид нэрт файл гэсэн цэцрэг оруулж энд new гэсэн сонгоно. Нэг ордон дээрээс бид нар control n гэсэн товчны хослолоор энийг хийх боломжтой гэдэг. За control n буюу файл гэснээс new. За тэгвэл энэ дээр дараах цагт бидэрт нэгдэх ёстой. За recent гэсэн хэсэг дээр бол өмнө авч ашигласан ажлын төлбөрийн хэмжээсүүд гэж байна. Өмнө авч ашигласан. За Photoshop програмыг шинээр суулгасны дараагаар бол энэ хоосон гэждэг. За дараа нь saved гэсэн хэсэг бас хоосон гэдэг. Энэ ямар зөвлөлттэй вэ гэвэл бид нэр энэ дотор байхгүй өөрсдийн онцлогтой өөрсдийн хэрэгтэй шаардлагатай тийм хэмжээсдүүдийг өөрөө шинээр үүсгээд иш нь хадгалаад өгчдөг. Тэгээд тэндээсээ дараагийн удаад нь шууд аваад ашиглах боломжтой байдаг. За хойшоогоо харин зориултаасаа хамаарат бэлтгэн хэмжээсүүд. За фото зураг юм уу, принт буюу хэвлэлийн зүйл хийх гэж бол за энэ дотор бидний хамгийн сайн мэддэг бичгийн цаасны буюу A4 гэсэн хэмжээ юм гэж байна. За дараа нь A6, A5, A3 ч юм уу. За тэгээд BC гэсэн форматууд нэмэлтээр орж ирсэн байна. За Art Illustration буюу зурх зориулалт ажлын хэлбэр нээе гэвэл эндээс авдаг ч юм уу. За дараа нь web болон гар утсны зориулсан зүйл хийх гэж байгаа бол эндээс сонгож авах. За видео видео бичлэгэнд ашиглах гэж байгаа бол энэ дотроос видеоны хэмжээс буюу форматуудыг сонгож авч ашиглаж. За бэлэн хэмжээсүүдийг бол аваад ашиглаж болох. За тэгвэл бэлэн биш энд байхгүй байгаа хэмжээнүүдийг хэдүүлээ. Яг энэ баруун хэсэгт баруун талд нь харагдж байгаа энэ хэсэгт хийх болчихно. За хамгийн нэгдүгээр бидний нэгэн хэсэгт зориулалттай хэсэг гэж да хичээл нь ойл нь. За дараа нь өргөн болон өндрийнх нь харьцаа гэдэг. А хойдлт нь хэмжих нэгж нь байж гээ. За энэ дээрээс бол бид нар өөрсдийн сайн мэддэг хэмжээсүүд рүү нэгж рүү шилжүүлж ашиглах нь хамгийн зөв. А миллиметрийг сонголоо. Тэгвэл би энэ дээр ба 100 мм-ийг харьцаа нь 150 мм. За хойдлт нь бид нар нэгж байгаа ажлын хэлбэрийг босоо байлгах уу эсвэл хөдлөн байлгах уу гэсэн бабах хөдлөн байна. За дараа нь артборд гэсэн хэсэг үүж чеклэх болно, чеклэхгүй байх гэсэн сонголт. За энийг хэдүүлээ хамгийн ихний хэлцэнд бол чеклэхгүйгээр энэ чигээр нь явчих. За дараа нь артборд гэдэг нь юу юм бэ гэдгийг мэдсэн дараагаар бол дараа нь та өөртөө шинээр ажлын төлбөр үүсгэхдээ чеклэхгүй үгүй гэдэг сонголтоо өөртөө хийгээ явчих. За resolution гэсэн хэсэг үүж. За энэ хийж байгаа зүйлээ маань ажлын маань чанарыг илэрхийлсэн та. Энэ 72300 гэсэн хоёр тогтсон утгатай. 72300. А тэрнээс мэдээж ихээр багаар дундуур нь ч юм уу өгөх тохиолдлууд бас байж байгаа. За 72 гэдэг нь ямар тохиолдолд юм бэ гэдэг. Дэлгэцээр үтгэж байгаа юм хийхтэй биш. Одоо компьютерийн дэлгэцээр юм уу гар утсаараа ч юм уу үтгэж байгаа бол resolution дээр 72 гэдэг тоо утга хангалттай байдаг. За харин 300 гэдэг нь ямар тохиолдол юм бэ? Бид хэвлэгч байгаа тохиолдол 300 гэдэг тоо. 300. Таасан дээр бид хэвлж ашиглана гэх юм бол тэр дээр 100 ч юм уу, 150 ч юм уу агаар өгөх.
багаар өгсөн тохиолдолд энэ маань чанар муутай хэрэглэг бүрсгэр гэсэн. А зөвлөлт хэмжилж байгаа тохиолдол хамгийн багатаа 300. За 300 гэсэн тав хутга бол хэвлэлт хангалттай байдаг. Магадгүй энэ итгэхгүй байгаа тохиолдолд бид нэр дэш нь 600 ч юм уу тэгж өгч болно. 300 хангалттай байдаг учраас энэс нэмээд авах шаардлага бол тэр бүр байдаг. За пиксел инч болон пиксел сантиметр гэсэн сонголт бодлолтой байж гэн. За энэ утгыг бол пиксел инч гэдэг дээрээс солиод өөрчлөөд авах бол юу гэсэн шаардлагагүй. За дараа нь color mode гэсэн хэсэг дээр биднэрт өнгөний систем гэдэг юм орж ирж байна. За тэгвэл энэ дээрээс хамгийн их авч ашигладаг хоёр нь за RGB color, smoke, буюу CMYK гэсэн энэ хоёр өнгөний системийг авч ашигладаг. За бид нар энэ дээр resolution-ыг дэлгэцэн дүү хэвлэгч байгаа юу гэдгээс хамаараад тоо утгыг өгөөд өөрчлөөд байсан бол одоо color mode гэсэн хэсэг дээр бас дэлгэцэнд гарах гэж байгаа юу хэвлэгч байгаа юу гэдгээс хамаараад болох шаард. А дэлгэцээр гарах гэж байгаа бол RGB хэвлэгч байгаа хэвлэлийн хэвлэгч байгаа юм бид нар smoke гэдэг өнгөний системийг сонгох байх. За зөвлөлтөөс нь хамаараад бид нар нэг авах. За хойдлт нь бит буюу өнгөний нарийвчлалыг харуулсан тав утга байна. За 8 бит бол хангалттай хэмжээний өнгийг гаргаж чаддаг учраас энийг өөрчлөөд байгаа шаардлагагүй. За дараа нь background content гэж. За бидний нээж шинээр нээж байгаа ажлын талбар маань ямар өнгөтэй байх вэ гэдгийг л эндээс сонгож гэж байна. За юм уу, хар юм уу? За background color буюу бусад төрлийн өнгөнүүд ч юм. За white гэж яагаад хойдлт нь байгаа дөрвөлжин хэсгээр дарах юм бол бид нар бас өнгийн шууд эндээс нь солиод өгч. За Photoshop дээр өнгийг сонгохдоо хоёр үйл хийдэг. За нэгдүгээр нь босоо өнгөний завсраас ямар төрлийн өнгө гэдгээс сонгот. А хоёр дахь нь юу вэ? Бид нар хажуудлын квадрат хэсэг дээр ямар хуу тоонд ямар цайвар байх юм уу, бараан байх юм уу, эсвэл тод өнгөтэй байх юм уу гэдгийг сонгот. За магадгүй бид нар ногоон өнгө сонгоно гэх юм бол хажуу талаас нь босоо хэсгээс нь эндэрсэн ногоон өнгөний завсраа олчоод гээд орчмол энэ маань цагаан хэвээрэл байна. Тэгэхээр хоёр дахь үйлдэлээ бид нар хийе юм байна. Хоёр дахь үйлдэл дээр бидний өнгө сонгох одоо өнгө сонгоход тийм маань цагаан өнгөн дээр байгаа учраас бид нар цагаан өнгө хэвээрэл байж гисэн. А тэгвэл энэ дээр ногоон сонгоё гэвэл бүгдээрээ энэ цэгийг зөөж аваачаа энэ болонд байршуулдаг. Яхон бараа ногоон бэ гэвэл энэ цэгийг зөөж аваачаа энэ зөвчдөг. Зөөхөс гадна зүгээр сонгож байгаа өнгөн дээрээ нэг нэг даралт хийчихв. За тэгвэл энэ дээр бидний өмнө ямар өнгө үйсэн гэдэг нь харагдаж байна. Ганц ямар өнгө сонгож байгаа вэ гэдэг нь мэсгий ажилт гарч. Таганаас өнгө сонгоод байх даардлахгүй. За create гэдэг төвчээр хамбал бид нэр шинэ ажлын талбар. За 100 мм-ийг харьцуул 150 мм а хэвтээр болгочих. А create. За шинэ ажлын талбараа бүгд үүт татсан. За Photoshop програм дээр одоо хэдүүлээ зураг оруулах шаардлагатай. Тэгвэл файл гэсэн зүйл дотор open гэсэн сонголт. За open гэдэг командаар бид нар өмнө хийж байгаа дотоод өрхөд хадгалсан файлаа нээж болно. Эсвэл зургийг бас Photoshop дээр нэг. За гарын хүн control O гэсэн тавчлал байх нь байна. За цаашдаа бид нар файл гэсэн зэс рүүгээр байн байн ороод ахгүйгээр keyboard-ын дээрээс бид нар хоёр давшных нь хослолыг хийгээл ашиглаад ийж болох гэсэн үг. Control O. За гарч ирсэн хэсгээс хэдүүлээ нэг зураг сонгоод open гэж. А би эндээс нэг зураг сонглоо. Open гэдэг тавчийг дарж үзлээ. Эсвэл сонгосон зурган дээр хоёр удаа дарахад Photoshop дээр нэгддэг. А сонгосон зурган дээр хоёр дарлаа. За миний сонгосон зураг нэгдэл ороод ирсэн. За энэ дээр бидний хичээл 1 гэсэн ажлын талбар энд үүж гээ. За энэ интернетээс татсан зураг учраас нэрнээр нь маш олон тооны тоо хөлөлдсөн гэж.
За хичээлнэ гэдэг юм гэж. За files-ness open гэж оруулах юм бол бидний зураг өөрөө тусдаа шинээр ажлын хэлбэр болж орж ирдэг байх юм. За энэ шинээр нээсэн энэ ажлын хэлбэр руугаа хөтөлөө энэ зураг зөөж оруулъя гэх юм бол бид нэр за эндээс copy гэдэг командыг ашиглах хэрэгтэй. За copy гэдэг нь итэхгүй байгаа учраас эхлээд бид нэр энэ зургийг тэр чигээр нь бүгдийг сонгох шаардлагатай гэсэн. За тэр нь select гэсэн цэсэн дотор all буюу хамгийн ихэнд control A гэсэн гарыг хатгатай select бол. Тэгээд бордон дээрээс control A дарлаа. За тэгвэл бүгд сонгогдсон шүү гэдгийг бид нэр энд за энэ анивчаад байгаа хүрээн дээрээс харж болох юм. За edit гэсэн зүйл бол copy буюу control C гэсэн гарын утгатай гэж байна. За нөгөө ажлын хэлбэрлүүгээ шилжиж авчлаа. За edit гэсэн зүйл дотроос paste гэдэг командыг ашиглая. Control V. За миний нөгөө зураг маань ороод ирсэн. За Photoshop дээр зураг, текст, ямар нэгэн зүйлийг navigation зөөхийн тулд бидний түүх дээр хамгийн ихэнд байрлаж байгаа томдч move tool. А keyboard дээрс V хэсэг дарах юм бол move tool-ийг авах боломжтой болж байна. За тэр tool-ийг ашиглаад бид нэр зургийг дурын хэсэг рүүгээ зөөж чадчих гэсэн. А шинэ ажлын хэлбэр лугаа хэлбэл зураг оруулах юм бол нэгдүгээр select all хийж гад copy paste гэсэн команд ашиглаж болох. А өөр нэг арга нь за энэ дээр оруулж ирсэн зургаа delete дараад устгач. А энэ дээрээс move tool-ийг ашиглаад зурган дээрээ дараад дарсан чигээрээ чирэг хөдөлгөхийгээр нөгөө ажлын хэлбэр руугаа оруулж ирээд а хулгам маань нэмэх тэмдэгтэй бай а тохиолдолд нь хөдөлгөөн хулгам дээрээс гараа авчихсан. А тэгвэл миний саяны зураг зөвгдөд ороод ирчихсэн. Командар төлөө дураг оруулж ирчихсэн. За Photoshop дээр files-ness open гэхгээр зургийг өөр нэг аргаар оруулж. А тэр нь ямар арга гэвэл зургийг чирэг үлдэх юм. А нэгдүгээр би зураг хаана байгаа гэдгийг газраа оруулна. А эндээс сонгосон зургаа би Photoshop програм руу авчирлаа. За бидний өмнө харсан шиг адилхан нэмэх тэмдэг үүслээ. За энэ дээр нь одоо хулгам дээрээс гараа авчих юм бол зураг маань ороод ирсэн гэсэн. За энэ өмнөх зураг оруулж ирсний бодол арай өөрөөр харагдаж байгаа нь бид нэр команда дуусгаагүй гэсэн. Зураг оруулж ирээ команда дуусгаагүй. Тэгвэл энэ дээр команд дуусгах болон цоцлох гэсэн хоёр сонголт үүж байна. За keyboard нэрээс enter гэдэг тавчиг хийх юм бол командыг зөвшөөрж байгаа. За escape буюу esc буюу хамгийн ихний тавчийг дарах юм бол бид нэр командыг цоцолж байгаа гэсэн. Бид нэр командыг цоцлох биш зөвшөөрөх ёстой учраас enter гэдэг тавчийг дарлаа. За бидний зураг маань ажлын хэлбэр дээр ороод ирсэн. За нэг ах files-ness open хийж оруулж ирсэн зураг үүж гээд а нөгөө талд нь харин бидний чирж оруулж ирсэн. Ажлын хэлбэр буюу хичээл 1 гэдэг талбар руу оруулж ирсэн зураг. За энд нээсэн зургаа хаачих. За зургийг ажлын хэлбэрийг хаахдаа баруун дээд болонд нэг жижигхэн x тавьж байж байгаа. Тэрийг дарж болно эсвэл files-ын дотор close гэсэн команд гэж Ctrl W гэсэн гар явахтай. Close гэсэн. За энэгээрээс хаах боломжтой. За энэ дээр бид нар сая ажлын хэлбэр рүү чирээд оруулаад ирсэн. За тэгвэл чирэг үйлдэл маань дахиад нэг ялгаа. А тэр нь юу вэ? Эхнийх нь ажлын хэлбэр рүү чирсэн бол хоёр дахь нь ажлын хэлбэрийн дээр нэр байдаг гэсэн үг чирж байгаа. Нэг нь ажлын хэлбэр рүү чирж болох нь нэг нь хэтрүүлээд дээшээ чирж. Энэ хэсэг дээр авчраад хулгам дээрээс гараа авчих юм бол бид нэр files-ness open гэж оруулж ирсэнтэй адилхан үр дүн. Files руу орлоо, open-ийг дөрөв оруулсантай
А цаашдаа бид нар тэгвэл files-ны open гэдэг энэ command-ыг ашиглаад байхгүйгээр Photoshop програм дээр зураг оруулаа гэдэг юм бол чирэх үйлдэл хамгийн хурдан. За keyboard-ness control W дараад close command. За бид тэгвэл энэ дээрээ За би энэ дээр нээсэн байгаа зурган дээрээ дахиад энэ Photoshop-ийн програмын логон зурган байдлыг оруулж ирлээ. Enter буюу command дуусгах зөвлөсөн хөвчийг дарлаа. Энэ дээр зурга зөөж болчих. За move tool маань зургийг наацааш нь хүссэн байрлал руу маань зөөхөөс гадна томруулах, жижигрүүлэх гэдэг үйлсийг бас давхар хийж байна. За ганц томруулах, жижигрүүлэхээс гадна эргүүлэх гэдэг үйлсийг бас хийж өгдөг гэсэн. За тэгвэл энийг оруулж ирсэн лого маань хэмжээнд том за буруу байрлалд байна гэж хэлүүлээ үзэл хэмжээг нь нэгдүгээр жижигрүүлээ. За бид нэрт энэ дээр shift transform controls гэсэн сонголт. Shift transform controls. За тэр дээр дөрөх юм бол бидний логон дээр тойроод хүрээ өсчихсэн. За энэ хүрээнээс хэдүүлээ За нэг булан дээр нь ирэх юм бол биний хулгана өөр төрөстэй болоод. За булангаас нь баг зэрэг хэтрүүлээд гадагш нь гаргачих юм бол эргүүлэх гэсэн сонголт. Энэ булан дээр ирэх юм бол томруулж жижигрүүлэх нь хэтрүүлчих юм бол эргүүлэх гэдэг команд. За би булан дээр дэсн хулганараа даржгаад арсан чигээрээ нэг жижигрүүл. За энэ дэр зөв харьцаа буюу Орт өргөний жигд багсахын тулд бид нар keyboard-ороос shift гэсэн тавчийг ашигла. Shift дарчих юм бол таньх шиг ингээд харьцаа нь алдагдхаа болчдаг гэсэн үг. За би хүссэн хэмжээнд хүртэл жижигрүүл чадсан бол одоо команда дуусгах буюу enter тавьж энэ дээр эсвэл зөвл. За одоо логого ишин ч юм уу зөөгөө таатарч. За бүгдээрээ дахиад нэг зураг оруулаад үзье. За надад нэг юм сарны зураг байна. За бас команд дуусгах шаардлагатай. За команд дуусгахаас өмнө биднэрт энд бүрийн бэлэг харагдж байгаа учраас жижигрүүлчих бол. Shift авч ашиглалаа. За энэ дээр enter тавьж дарлаа. Команд дуусгал. За тэгвэл зурган дээрээ сар оруулаа. За сар оруулж ирсний дараагаар бид нэр Photoshop-ийн лого маань буруу газар байрлсан байна гэж логого зөөх гэхээр бид нэр сар хөдлөв зөөгдөд. Зөвхөн сар хөдлөв. Энэ бид нэр логого зөөмрөөд. За энэ тохиолдолд бид нэр layer гэдэг Layers-ийн маань бидний дэлгэцэнд баруун доод болон хэсэг тарагдж Layers гэдэг чинь. За энэ дээр тад анзаарсан бол бидний background зураг үүж. За энэ дээр Photoshop-ийн бичсэн бидний лого үүж. За moon буюу бидний сар үүж. За энэ гурван сонголтын дээрээс дээр нь дараад сонгоод авах боломжтой. Moon гэдэг сонголт дээр үүж хагад бүрээн маань саран дээр байсан бол бид Photoshop үүдийг сонгосны дараа бидний лого руу шилжиж тавьчих. Одоо тэгвэл би энэ лого зөөх боломжтой. Ас хараа зөөе гэх юм бол хэдүүлээ сарыг сонгох нь. За layer гэдэг маань давхраг буюу бидний хийж байгаа зураг текст ямар нэг объектийг бүгдийн тус бүрдэн давхраг дээр байрлуулт гэсэн. Тус бүрдэн давхраг. Харахаар хэдүүлээ нэг Олон цаас ч юм уу давхарлаж тавьжгаад тус тусад нь нэг нэгээр нь зурцсан гэсэн. Тэгээд дээр дээрээс нь давхарлаад тавьчихсан. За, Photoshop програм дээр бид нараас зураг оруулж ирсэн бол тэр маань заавал тусдаа layer дээр байрлаж байгаа. Нэг layer дээр хоёр зүйлийг хамтдан хийчих юм бол би тангаар нь ганц сарыг зөөх гэтэл миний лого хамтдаа зөөх. Яг тэгэхээр бид нэг layer боёо нэг давхарх дээр хоёулын нэг хийцэн учраас. А цаашдаа бид нэг layer гэдэг ямыг
маш сайн анхаарах хэрэгтэй байна. Зураг, текст, ямар нэг объект бид нар оруулж ирсэн бол тэр маань заавал тусдаалаа ирдэй байх хэрэгтэй. За сар маань энэ хар өнгө бид нарт харагдаад энэ тэгвэл энэний өнгийн баг зэрэг хэдүүлээ өөрчлөөд харуулчих. За layer гэсэн хэсгийн маань дээдлэлт нь normal гэсэн хэсэг юм. За энэ blend mode гэдэг сонголт байгаа. Бид нар энэ талаар дэлгэрэнгүй үзэх учраас өнөөдөр зөвхөн нэг сонголтыг л бид нар хийж үзье. За тэр нь юу гэвэл normal гэдэг энэ дээр өгөн дээр нь дарлаа screen гэдэг сонголтыг бид нар сонгочих. Screen. А тэгвэл сарнд маань өөрчлөлт орсон. Анзаарсан бах тий. А Photoshop гэсэн логогоо авлаа. Хэмжээгийн хэдүүлээ жижигрүүлээд шийдтэй дараад enter дараад тайма сарны цаг урч юм уу тий. Хэмжээгийн аа жоохон томруулаа. За энэ лого маань энд байхдаа тод байна. Сарны цаагуур орсон чинь бүдэг болсон. За энэ дээр тод байлаа. Энэ дээр бүдэг болсон. За энэ ямар учиртай гэвэл бидний нөгөө layer гэдэг юм хэсэг дээр л Photoshop гэсэн лого маань сарны доор гэсэн layer-ийн. За энэ layer-ийн доор байна гэдэг маань бидний ажиллаж бүр дээр цааталт нь харагдана гэсэн. За тэгвэл сарны наан бид нар логог харахын тулд layer-ийн зөвгөө дээдлэлт нь байрлал. Үгүй бид нар энэ дээр наан цаана харагдаад байгаа зүйлийг layer дээр нь дээр дор гэдэг байрлалаар нь тааруулчих болдог. За би эндээс node байрээс өглөө логогод за би сара зөвчлөө. За үйлдэл буцаах буюу control z гэдэг командыг би сайн ашигласан. Files руу edit гэсэн зэс рүү оруулаа энэ дотор хамгийн нэгдүгээр control z буюу үйлдэл буцаах гэсэн команд. За Photoshop гэсэн логоо сонглоо. Энэ тал руу зөөгөө. За ингээд нэг эвлүүлэгч юм уу бид нэр Photoshop програм ашиглаад нэг ажил гүйцэтгэсэн байлаа гэхэд одоо энийг зураг байдлаар хадгалах шаардлага. За хадгалахын тулд бидэрт File гэсэн зэвсэг рүү бол Save гэсэн гам. Control S гэсэн гарын тавчтай. За дээр нь дарлаа. За нэгдүгээрт бид нэр хаана хадгалах уу гэдэг S-гээ зааж өгнө. За тэгвэл би Photoshop гэсэн өөр юм бэлтгэсэн байгаа folder нэрийн хичээл ойл нэг. За энэ нэрийг өгсөн. Доод талд нь type буюу хадгалах зургийн төрөл маань format гэж хэлсэн. За Photoshop буюу PSD. За zada file гэж маш их яригддаг. Тэгвэл PSD гэдэг өргөтлөөр бид нар гасны дараагаар энийг нээх юм бол бидний layer-ууд ингээд тус бүрдээ байждаг. Одоо тэгвэл нээснийхаа дараа бид нүснэрээ засварлах боломжтой гэсэн. А тэгвэл энийг Photoshop файлаар биш шууд зураг байдлаар бид хадгалдаг. За зураг байдлаар хадгалдаг нь ямар очихтайгаар бид Photoshop гэсэн файлаар бид өртгөлөөр нь PSD гэдэг өртгөлөөр бид хадгалсан байгаа тохиолдолд гар утсан дээрээ ч юм уу эсвэл Photoshop байхгүй өөр компьютер дээр нээж үзэж чадахгүй гэсэн. А тэгвэл дурын төхөөрөмж дээр бүгдээрээ хийсэн зүйлээ зураг байдлаар үзэхийн тулд тэр бол төхөөрөмжүүдийг дэмждэг өргөтгөл буюу бидний хамгийн сайн мэддэг JPG гэсэн өргөтгөлийг сонгож авах хэрэгтэй. А хичээл 01 JPG одоо save. За гарч ирсэн хэсэг дээр quality гэдэг нь ерөнхийдөө хамгийн өндөр буюу maximum гэсэн утга дээр байх ажилтай. Ингэжиж бидний хийсэн зүйл маань чанартай хадгалт. За quality-г нь багасгаад low буюу хамгийн бага дээр нь бид авчирчих юм бол бүрсгэр чанар муутай хадгалж авах гэсэн. За энийг ямар тохиолдолд low, medium, high гэдгээ максимум ч нэг утгууд дээр сольж болох уу гэвэл бидний хийсэн зүйл хэд том хэмжээтэй байгаад ах юм бол за нэгэн рүүгээ мэйлэр ч юм уу чатаар ч юм уу явуулах гэсэн хэмжээ нь томдоод байна гэх юм бол бид нэр баг зэрэг чанарын доошлуулаад мэдлэх хэмжээг нь багасгах гэж байна.
За хэмжээнд санаа зовхгүй нь гэх юм бол максимум буюу хамгийн дээд утгаар хад. А тэгээ окей дарч. За бид нар хийсэн зүйлээ зураг байдлаар хадгалж. За файл юруугаа ороод тайз. Компьютер руугаа ороод за би энэ дээр Photoshop гэсэн фолдер татгалсан. За хичээл 01 гэдэг нэр өгсөн. Нэгэд үзвэл миний хийсэн зураг маань бэлэн болсон. За өнөөдрийн хичээлээр хэдүүлээ Photoshop програм дээр шинэ ажлын хэлбэр үүсгэв. За зураг оруулж ирэв. Хийсэн ажлаа зураг байдлаар хадгалах гэдэг юм мэдээж аа.